생각하노 타북한 여행을 드리면 그렇게 한디벤 인질바싱게 비칠레게레 타북한 태울 사키즈베가다 비 우니헤르 바이르테벤 비 히든 우드링 우문 설렁거스 테리힛 또 우칙두르 굴틀 게르테 우리고 두스칼슨 팀우트라스 비 신칠 티르두르 네츠테가 올사구이 조개를 기르테 간사라운 그릇은 자 티켓 비 인첼링 미니 둘루구 두글루루 미니 둘루구 틀링 미니 두글루루 미니 둘루루 글루 둘루루 둘루루구 미니 두글루루 미니 신질린 트루르고 달랄 버드 쥐에서 미 신질 트루들 페이스북 바스 인스타그램 들 타부흔딘 트루르고요 이게 자수선시대 얼렁쿵 안길키엘리스 웰 설렁구스 키엘센 술마르 벤케이치 가리울슨 안길쿠시 화이팅 미 치키승인 질 몽골헬레 세주룩마르 벤 Би яг жилийн өмнө Монголоор бичлэг хийж эхэлсэн. Гэхдээ сүлийн үед тийм ч сайн сураагүй байсан. Тийм болохоор өнгөрсөн жилээс миний монгол хэлээ сэжирсэн нэг зүйл яггүй. Зураад, гялба, утаар бож, хүргүүг чинд 30 минут бэлгах хэрэгтэй. Ингэхдээ, нэг сантимет зурцантэ хүргүүг илгээд, 12 Миний монгол хэлээ жоохон сэжирсэн юм шиг байна. За тэгээд би яаж монгол хэл сурдаг вэ? Монгол хэл яагаад ийм их зүй юм түүхээ бичлэг хийсэн? Одоо ч гэсэн надад монгол хэл амархан биш. Миний сурах харбол жоохон өрчлөгдсөн. Номор сурахаас интернет дээр мим харахад сурах бол илүү сонирхолтой шүү. Би сүлийн үед өдөр бүр Facebook бас Insta дээр монголоор мим хараад миний Facebook page дээр өрөлдөг. Тэгээ та бүхний comments уншдаг, би reply бичдэг. Ингээд та бүхэнтэй харилцах нь одоо миний хамгийн сайхан сурах арга. Гэхдээ ингээд интернетээр сурах бол заримдаа миний ойлгохгүй үг эсвэл хэлэг байдаг. Энэ хэдэн өдрийн өмнө ирсэн коммент юу ч гэсэн юу гэсэн үг бол мэдэхгүй байна. Ойлгочих нь ойлгох болно. А мэдэхгүй.
자, 올. 미 앙코다이니 가랏 인 유 기생옥 버릭 미친구이 인게 엔 게데국 베흐쿠시데 베흐쿠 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 기흐데 비 마쇼 한테 우츠라스 인 엔 볼 벤 기트기 걸치 미친 Sen met gaan nu aan die en oh mag je het meer en kada hieten en zo. I don't know. Dat ik het hieten goed ring om nus Facebook der beb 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 get you he. Die YouTube der beb het schutze. Ин бичлэг болсон. орж ирсэн тодорхой аахгүй юу хүм болох гэдэг юм чи гэдэггүй би ч хүм болох дурггүй мэдэн дээр бэ мэдэн штэ бэ гэхдээ аюука бүгд л мэдэн штэ бэ би сая унана гэдэг дуу санагдлаа хамгийн бэ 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 чи бол хамгийн бэ дунана Bye.